Сайн байцгаана хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр 6 дугаар ангийн буюу Монголын эртний улс уусэд үүдгийг орох байгаа. Хүүхдүүд маань лекцийнхээ өмнө тухлан суугаад хичээлийн хэрэгслээ мэдээд хичээлдээ тэмдэглэж аваад анхааралтай оролцоорой. За, өмнөх бүлэг сэдвийн хүрээнд бид нэр эртний Грек Ром хятад энтхийн түүхийг үзсэн бол энэ сэдвийн хүрээнд буюу Монголын эртний улс уусэд үүдгийг үзэх байгаа. За, энэхүү сэдвийн хүрээнд онтоолын бодлого бодох чадвар, за мөн газрын зурагт заах зургуудыг харьцуулах чадварыг одоо сайжруулах байгаа. За, энэхүү сэдвийн хүрээнд бид нар Монголын улсын буюу Монголын эртний улсуудыг хүүхдүүд маань нэрлээд үзээрэй. Ямар ямар улсууд байдаг юм бол? За, багшин туслах үүднээс Сиамбэ, Хүннү гэх зэргээр одоо байна тийм ээ. Бусад улсуудыг санаарай хүүхдүүдээ. Бид нар энэхүү хичээлийг буюу 5 дугаар ангийн хүн нэгэм хичээлийн хүрээнд бас тодорхой сэдвүүдээ бас үзэж байсан байгаа. За, хүүхдүүд маань сэдвээ нэрлсэн гэж багш нь бодож байна. А тэгвэл хэдийн үед орсон тогтмож байсан болоо тухайн улсууд маань. Асуулт 2, дэвтэр дээр мэчээд өөрийнхөө үзэл бодлыг дэвтэр дээрээ хариулаарай. Асуулт 3. Хэл хязгаарын онцлог нь юу байсан бэ? Ер нь аль газар нутагт орсон тогтмож ямар хаанаас хаа хүртэлх газар нутгийг эзэмшиж байсан бэ гэдгийг хүүхдүүд маань энэхүү хичээлийн хүрээнд мэдэх болно. За, хүүхдүүд та бүхэн маань дараах зэрэг сайтар ажиглаарай. За, ямар үйл явдал болж байна вэ? За, морь уралдаж байна. Бүх уралдаж байна. Буюу эрийн гурван наадмын үйл явдлууд харагдаж байна. Тэгвэл бид нар улсын баяр наадмыг буюу жил бүр 7 сард тогтмол тэмдэглэдэг. Өнгөрсөн 2019 онд Төрт улс байгуулагдсны 2228 жилийн түүхийг бид нэр тэмдэглэж, буюу тухайн баяр наадмыг тэмдэглэж байсан. Тэгвэл өнөөдрийн буюу үйл явдлын хүрээнд дараах бодлогыг тооцоолн бодцгой хөвгдөтэй. За, Монголын анхны төрт улс буюу 2229 жилийн өмнө байгуулагджээ. Энэ нь хідэн он бай хөвгдөтэй дэвтэр дээрээ бодлого хөвгдлийг бичээд тооцоолн бодоорой. Багшин туслахуудаас онтоолын шугам заасан байгаа. За, онтоолын шугам дээр нийтийн тоолол, нийтийн тооллын өмнөх төг хоёр байгаа. За, бид нар нийтийн тоол гэдэг цаг хугацааг бол 2020 жил тоолоод эхэлсэн байдаг. Нийтдээ түүнээс өмнөх цаг хугацааг бол нийтийн тоолын өмнөх цаг хугацаа гэж тодорхойлж байгаа. За, онтоолын шугамаа бичээд бодвол хүүхдүүдийн бодлого утгатай харьцсангүй амар болов уу гэж багш нь бодож байна. За, хүүхдүүд маань дэвтэр дээр хариулсан болов уу? Бүгдээрээ бодлогын хариг багштайгаа тулгацгаая. За, бидний одоогийн тоолж байгаа тоол бол 2020 жилийн буюу нийтээрээ тоолсон байгаа. А тэгэхээр бодлогын үгдээр бол 2229 жил гэж өгөгдсөн байгаа. Тэгэхээр хасаад буюу 209 жил гарч ирж байна. А энэ нь тэгвэл бидний нийтийн тоол тоолохоос өмнөх буюу нийтийн тооллыг тооснос өмнөх буюу 209 жилийн өмнө болсон үйл явдал байх нэ. А тэгэхээр энэхүү нийтийн тоолын өмнөх 209 онд болсон үйл явдал дээр буюу ямар улс байгуулагдсан болоо? Хүүхдүүд маань дэвтэр дээр нь тэмдэглээд бодоо тэмдэглээрэй. За, тэгвэл нийтийн тоолын өмнөх буюу одоогоос 2229 жилийн тэртээ бол Монголд энэ анхны төрт улсын Хүннү гүрэн байгуулагдсан байна. За, энэ цаг хугацааг бүгдээр хараарай. За, мөн онтоолын шугам дээр бид нар бодсон. За, нийт цаг хугацааг бол бид нар буюу хоорондын хамаарлын зай олсон учраас 2229 гэдэг тоо болгон гарч ирж байгаа. За, бүгдээрээ дэвтэр дээрээ онтоолын шугам зорно. Онтоолын шугамыг зурхтаа, за, шулуун шугам зорно мэдээж тийм ээ. А энэ дээр тухайн үйл явдлыг тэмдэглэх тэмдэглэгээнүүдийг зорно. За, энэ дээр нийтдээ 5 үйл явдал тэмдэглэх байгаа. За, тухайн үйл явдал бүрийн буюу хамааралтай онтоолын шугамыг бэлэн болгоорой. За, багш нь та хэдийг дэвтэр дээр зурж байгаа гэж найдаж байна. За, хүүхдүүдээ бүгдээрээ онтоолын шугамаа зурсан биз? А тэгвэл одоо бүгдээрээ бичлэгтэйгээ танилццгаая. Хүннү гүрэн
Монголын анхны төрт улс. Нүүдэлчдийн байгуулсан эзэнт гүрний дотроос анх удаа байгуулагдсан бөгөөд хамгийн удаан хугацаанд оршин тогтносон гүрэн юм. Археологийн ба палеогенетикийн судалгаагаар хүннүүчүүд бол монголчуудын эртний үеийг дээдс болгон тогтоогдож байна. Модун ба түүнийхүү Лаушан Шаньюгийн үед хүчрэгжлийнхэн оргилд хүрч газар нутгийн зүүнтэй солонгосын хойг, баруунтаа тарвахтай уул, умардад байгаль нуур, өмнөд цагаан хэрэм хүрч байв. Хүннүүчүүд мал аж ахуйг голон эрхлэхийн зэрэгцээ баг зэрэг газар тариалан эрхэлж гар урлагийг хөгжүүлж байсныг Монгол ба Бурайдын нутагт хийсэн хот сүрэнгийн судалгаа гэрчилдэг. Сямби улс. Хүннүү гүрэн задарч умард өмнөд хүннүү гэсэн хоёр улсад хуваагдаж умард хүннүүчүүд зөвхөн говийн арын одоогийн Монгол улсын хэмжээнд өмнөд хүннүүчүүд ордсын зүүн хэсэгт ноёрхлоо хадгалан үлдсэн байна. Төв Азийн бусад бүс нутаг одоогийн Өвөр Монголын төв зүүн, зүүн хойд хэсэгт хоосон орон зай үүсв. Энэ үед Сямби нарын дунд Сүүхэ Авгийн Таншихуй хүч чадлаараа товойн гарч эв нэгдэлгүй явж ирсэн Сямби аймагуудыг хормхон хугацаанд нэгтгэсэн. Жужаан. Монгол орон Төв Азийн эртний сурвалжит ард түмэн Монгол хэлт нүүдэлчин аймаг. Хятадын В Цин улсын үед хүннүүчүүд хэдэн зуун овог болж гутарсан бөгөөд овог болгон тусдаа нэр хочтой байв. Тэдний нэгэн жужаанчууд юм гэснэ жужаан нарыг хүннүүгээс гаралтай болохыг шууд зааж байна. Энэхүү жужаан Жоужаан гэдэг нэр бол Монгол хэлний нуруу химээх утгатай нэрүүн гэсэн үг мөнгөж Сүхбаатар анх тайлбарлсан. 1301-с 1311 оны хооронд бичигдсэн Судрын чуулганд гардаг нэрүүн гэсэн нэр болохыг эрдэмтэд тогтоожээ. За хүүхдүүд маань бичлэг үзээд онтоолон шугамдарын тэмдэглэсэн гэж бодож байна. Үүнээс багшийн хариутаа тулгацгаая хүүхдүүдээ. За нийтийн тоолын өмнөх 209-с нийтийн тоолын 93 он анхны хүннүү улс байгуулагдсан байна. Модун Шаньюг захирж байсан байна. За мөн энэ үеийн газар зүйн байршлын хувьд зүүн хэсэг нь Солонгосын хойг, баруун хэсэг нь Тарвахтай нуур буюу Балхаш нуурын орчим, умард хэсэг буюу хойд хэсэг нь бол байгаль нуур, өмнөд хэсэг нь Хеттийн цагаан харим хүртэл газар нутгийг эзлэн захирж байсан байна. За мөн дараагийн үйл явдал бол Сямби буюу 150-аас 318 оны хооронд оршин тогтнож байсан Монголын төрт улс байна. Эдгээр төрт улсууд маань оршин тогтсон цаг хугацааны хувьд бол дараалал та бүхэнд харагдаж байгаа. За мөн эрхлэг аж ахуйн хувьд бол байгалийн эрсдэл суурин цол буюу газар зүйн байрлалын онцлогоос нь хамаарад мал аж ахуйн салбарыг бол голлон эрхэлдэг байсан бөгөөд бага хэмжээний газар тариалан эрхэж байсан. За мөн гар урлагийн аж ахуйн салбар бол хөгжиж ирсэн байдгийг бас саяны бичлэгээс та бүхэн харсан гэж бодсон бодож байна. За мөн 330-аас 550 оны хооронд оршин тогтносон Монголын дараагийн төрт улс байгаа. Энэ нь Жужаан буюу Нерон гэж бичдэг буюу Монгол ичгэр тийм ээ. За энэ үндэслэгч нь буюу Муугулуу гэж явдаг. Эдгээр төрт улсуудын нэг онцлогийг бүгдээр энэ бас хараараа хүннүү улсын эрхшээл буюу захирч байх хугацаанд бол түүний харьяанд бол Сямби Жужаан хөвгтнүүд бол байсан. Гэвч хүннүү улсын хүчин дорой буюу суларч эхлэх үед Сямби хөвгтн бол тухайн овг аймагуудыг нэгтгэн захирснараа юм буюу үргэлжлүүлэн захирж байгаагаараа ингээд Монгол овг аймагтнуудын улсууд гарч байгаа гэдгийг онцлох зүйтэй байна. За тэгэхэд үйл явдлуудын хүүхдүүд манд дэвтэр дээрээ мэдсэн тгээ харьцуулаад хараараа магадгүй дутуу оргисон зүйлээл нөхөж бичиж аваарай. Дараах мэдээллийг уншаад өгөгдсөн асуултанд хариулна хүүхдүүдээ. Тэгэхээр бид нар Сямби, Жужаан за хүннүү гэдэг ийм улсуудын тухай үзэж байгаа. Тэгэхээр нэгдүгээр асуулт. Хүннүү гүрний анхны шаньюг хингэж хүн байсан байна. Хоёрдугаар асуулт нь хүннүү гүрний хүчрэх болсон гол үйл явдал ямар үйл явдал байна вэ? Тэгвэл энийг бүгдээрээ мэдээлэлтэй харьцуулъя. Мэдээлэл 1. Нийтийн тоолын өмнө 209 он Төмөн шаньюгийн хүү буюу Модын шаньюу хүннүүгийн шаньюу болсон байна. За хүннүү гүрэн хүчрэхэж мандсан нь Модон шаньюгийн үеийн үйл ажиллагаатай шууд холбоотой бөгөөд Дунхуу болон Юйжан, Усуун болон хойд талын Дэнлинийг дайлаар нэгтгэснээр тухайн үеийн Төв Азийн хүчрэг гүрэн болж хувирсан байна. А тэгэхээр энэхүү хариултаас хараараа шаньюу гэдэг бол хааныг бол шаньюу гэж нэрлэдэг байсан байна.
хүчрэх болсон үйл явдал нь бол Төв Азийн бусад улс орнуудыг буюу бусад авг аймагуудыг нэгтгэснээр хүчрэх болсон байна. За асуулт 3-та танилцъя хүмүүстээ. Сурууж үчиг тэмдэглэгдсээр тэдний зэвсгийн хурц, морины хурд нь хүнүү нарынхаас нэн хитэдэжээ гэснийг тайлбарлажээ. Хитэдэх гэдэг нь юу гэсэн үг юм болоо бодорой хүмүүстээ. Мөн давхар мэдээлэлтэй танилцъя. Мэдээлэл 2. Самби улсын үндэслэгч үндэслэн байгуулагч нь Таншихуй бөгөөд 141 онд буюу цэргийн жанжины гэр бүл төрсэн байгаа. За мөн 156 онд Самбигийн хаан өргөмжлөгдөд тухайн үеийн бол хүннүгийн байгуулсан улсаас бол одоо морины хурдан зэвсгийн хүчтэйг бол харуулсан бөгөөд нэн хитэдсэн гэсэн ийм мэдээллийг харуулсан байна тийм ээ. За мөн 181 онд Таншихуй нас барахад түүний үр удам угсаагүй дотор хагаралдаж тэмцэлдэж эхэлсэн үйл явдлын тухай мэдээлэл байна. За хүүхдүүд маань хитэдэх гэж юу гэсэн үгийг монгол хэлэнд тайлбарлалт юм болоо. Магадгүй аав ээж гэрт байгаа хүмүүсээс асуугаад үзээрэй. Мэдгүй байвал. За багш нь тодорхой хэмжээнд хүлээгдээс тайлбар хэлж өгье. За монгол цэг эмэн буюу тайлбар тайландаа сарах юм бол ямар нэгэн юм илүү хэмжээнээс давах буюу давж гаргахыг бол одоо хитэт гэж нэрлэж байна. Тэгэхээр хүннүгийн зохион байгуулсан төрийн систем зохион байгуулалтаас буюу хүчнээс бол Сямби улсын зохион байгуулалт бол маш эрчимтэйгээр илүү давуу гарсныг бол тухайн түүхэн их сурвалж нотолсон байх нь байна. За асуулт 4. Хүүхдүүдээ асуултаа дэвтэр дээр нь тэмдэглээрэй. Энэхүү зурагт ямар үйл явдлыг дүрслсэн байна вэ? За мэдээлэлтэй танилцсан асуултаа бүгдээрээ бичээрэй. За мэдээлэл. Жужааны анхны толгойлогч буюу үндэслэгч нь Муглай бөгөөд түүний үйл ажиллагаа буюу түүний хүү Чаргуй үргэлжлүүлэн олон аймгийг нэгтгэж Жужаан улсыг байгуулсан байдаг. За Жужаан улс нь хүнд хөнгөн гэсэн морин цэргээр буюу улсынхаа аюулгүй байдлыг хамгаалж байсан байна. За тухайн үед л Алтайн төргүүд бол бослог тэмцэл гаргаснараа Жужааны үеийн одоо ноёрхол эцэс болсон байхын. За энэ хүү үеийн дурсгалыг харуулсан буюу Ховд аймгийн байгаа за Жужааны хадны сүг зураг байгаа. За энэ нь ямар үйл явдлыг дүрсэлсэн байна хөөхдөө энэ тухайн зургийг хараарай. За амар унсан хүмүүс байна. За ямар нэгэн зүйл барьсан байна. Амар бол өөрийн гэсэн бас хамгаалттай байгааг харж байгаа тийм ээ. Хуйг хамгаалтыг би хуу хуйг хийсэн байна. Тэгэхээр энэ асуултын хүрээнд бол хүнд буюу хөнгөн морин цэргийг одоо ашиглаж байсан нь Жужааны үеийн цэргийн зохион байгуулалтын хамгийн гол зүйл байсан юм а гэдгийг онцолж авах нь байна. Мөн эдгээр улсууд нь хаан хэрзээ оршин тогтнож байсан болоо буюу газар зүйн байшлын хувьд эдлээ мэдлэгэ баттгаа. Дараагийн асуултыг бүгдээр анхааралтай сонсоорой. За хүннү гүрний хаан Модон Шану газар нутг бол төр улс оршин тогтох их үндэс юм хэмээн тодорхойлсны учир шалтгаан нь юу вэ хүүхдүүдээ сайн бодоорой. За багш та бүхэнд дэмжлэг болгоуднаас дараагийн буюу газрын зургийг харуулъя. Тухайн асуултны учир шалтгаан юу юм болоо? Газар нутг бол улс төр оршин тогтнох их үндэс мөн гэж тодорхойлж байгаа тийм ээ. За багш нь хүүхдүүдэд дэмжлэг болгоуднаас газар нутг буюу тусгаар тотонсон улсын гол зөвлөд нь бол өөрингөө газар нутгтай байх, мөн дээрэс нь хүн амтай байх, зам өөрийн хил хязгаартай байх байдаг байгаа. А тэгэхээр тусгаар улсуудын гол зүйлийг бид нар бол буюу газар нутгийн талаар онцолж байгаа. Газар нутг бол тэгэхээр биднэрт маш их хэрэгтэй буюу одоо тухайн улсын оршин тогтнох их үндэс юм а гэдгийг нийтийн тооллын өмнөх буюу 209 онд оршин тогтнжсэн хүннү гүрний хаан буюу Модон Шану одоо онцолж хэлж байсан байна. За хүүхдүүд мөн тэгэхээр гол зүйлийг ойлгосон байх гэж багш нь бодож байна. Дараагийн асуултад танилцъя. Тухайн үеийн улсын хэл хязгаарыг буюу одоогийн Монгол улсын хэл хязгаартай харьцуулан харна уу хүүхдүүдээ? Ямар ялгаа байна вэ? За эхний зураг бол хүннү, хоёр дахь зураг нь Сямби улс, гурав дахь нь Жужаан буюу Нэрунгийн газрын зураг байгаа. Газрын зургийн хоорондын ялгааг хараарай. Мөн одоогийн Монгол улсын газрын зураг бол тодорхой байгаа. А тийм учраас тэрийг харьцуулаад
хүүхд болгон харж ажиглаарай. За хүүхдүүд маань дэвтэр дээрээ асуултаны дагуу тухайн гурван зургийн ялгаатай зүйл буюу одоогийн Монгол Улсын газрын зүгтээ харьцуулсан байх гэж багш нь бодож байна. За тэгвэл дараагийн буюу бидний харах зүйл нь буюу багш нь танарт бас тодорхой хэмжээний мэдээлэл өгье. За анхны төрт улс буюу хүннү гүрэн. За хүннү улс маань хэл хязгаарыг бол бид нэр өмнөх хичээл юун дээр дэлгэсэн дээр гарсан. За зүүн тал нь Шар тэнгис буюу Солонгосын хойг, за баруун тал нь Ил Тарухтай нурууны орчин, хой тал нь байгаль нуур, урд тал нь Хиттэн цагаан арим хөртөл ингэж орсон тогтмож байсан бол дараагийн төр дуусууд мөн адил буюу Сиамби бол одоо газар нутгийн байршлын үед давхсаж байна. За эндээс Жужааны газар нутгийн байршил бол өмнөх хоёр улсаас хамбал хэм хэмжээний хувьд бол арай багасан байгаа нь харагдаж байгаа. За зүүн хязгаар буюу өмнөд хэсгийн хил хязгаар бол тодгшоо хөмигдсэн байгааг та бүхэн харж байна тийм ээ. А мөн баруун хязгаар буюу Алтай нурууны салбар ус руу одоо багасж ирсэн нь а тухайн үеийн Жучаан улсын хүчийг бол одоо багасж газар нутгийн хэмжээ багасныг харж байна гэсэн үг. За хүүхдүүд маань тэгэхээр бид нэр буюу энэ хичээлийн хүрээнд Монголын эртний улсууд буюу хичээлүүдийг үзэж байгаа учраас одоо үдсэн сэдвүүдэд баттгая. За үгэн сүлжээ. Үгэн сүлжээ хүүхдүүд маань дэвтэр дээрээ зураад эхлэн. За босоогоор хэдэн үсгт хэдэн хүснэгт багш нь тоолоодөг юм. Босоогоор 10 нүд. Нэг босоогийн нэг. За хэвтээгийн нэг нь 5 нүд байна. За мөн босоогийн 2 нь 4 нүдтэй байна. Хэвтээгийн 2 нь 6 нүдтэй байна. За хөндлөнгийн буюу 3 нь 11 нүд байна. За хөндлөнгийн 4 нь 6 нүдтэй буюу хүснэгтийг дэвтэр дээр нь зурж бэлтгэх нь байна. Хүснэгтийг яг дагуун зурахгүй бол бид нар үгийн бичгээр хүснэгтийн үгийн дутуу бүр зөрүү гарах зүйлүүд гараа шүү. За бүгдээрээ хүүхдүүд манай хүснэгтийг дэвтэр дээр нь зурсан гэж бодож байна. Тэгвэл асуулт нэгтээ танилццгаая. Босоогийн нэг. 141 он цэргийн жанжины гэрвэл төрсөн 156 онд Сиамби улсын хаанаар өргөмжлөгдсөн хүний нэр. Босоогийн нэг дээр 10 үсгтэй байгаа тийм ээ. Сайн бодож жоод хариултаа бичээрэй. Хөндлөнгийн нэг. Нийтийн тоолын өмнөх 209 онд буюу тухайн овг аймагуудыг нэгтгэж Төв Азийн хүчрэг гүрэн болсон улсын нэр. Тухайн нэрийг сайн бодоорой. Гурван улс үүссэн байгаа тийм ээ. Аль нь вэ? Төв Азад орсон тогтмож байсан тухайн үед Төв Азийн хүчрэг гүрэн болсон улс гэсэн байгаа тийм ээ. Цаг хугацааны хувьд бол бас ажиглаж болно. За, одоо бүгдээрээ хариултад танилццгаая. Асуулт 1 буюу босоогоор таньшихыг 141 онд төрөөд 156 онд буюу 15 насндаа бол Сиамби гүрний хаан болсон хүн байх нь тийм ээ. За асуулт 2 буюу 209 онд байгуулагдсан улс бол мэдээж Хүннү улс байгаа. Асуулт дараагийн асуултад танилццгаая. Асуулт 2. Жужаа улсын цэргийн хувьд хөнгөн цэгцэгцэг морин цэргийн хүчээр өөрийн улсаа хамгаалж байв гэв. Орхигдсон үг нь тэгвэл үгийн сүлжин дээр бичигдэх нь байна. Хөндлөнгийн 2. Хүннү гүрний дараа Монгол нутагт бий болсон улсын нэр юу вэ? Сайн бодоорой. Хүүхдүүд маань багшийн хариултаа тааруулаа явж байгаарай. За хариулт 2-той танилццгаая. За босоогийн 2. Хүнд буюу хөнгөн морин цэргээр бол хамгаалж байсан юм байна тийм ээ. А энийг бол ховд аймагт байгаа буюу хатны сүг зүргээр нь бол гэрчил байсан байна. За мөн хөндлөнгийн 2-р асуулт буюу Монгол нутагт бий болсон буюу хүннү гүрний дараа бол Сиамби улс байгаа. За зарим зохиол ном бичгт бол Сүмбэ гэж бас бичигдсэн байдаг ажиглаж хараарай. За 3-р асуулттай буюу 4-р асуулттай танилццгаая. Хүннү улсын өмнөд хэлийг буюу хаан хурж байсан бэ? Хэл хязгаар яваад өмнөд хязгаар нь хаан юм бол 3-р асуулт.
Хөндлөнгийн 4-р асуулт тухайн үеийн хааныг хингэж нэрлэж байсан бай. Хингэж нэрлэж байсан юм болоо. Сайн бодорой хүмүүстээ. За бүгдээрээ хариултаа танилцъя. Хүннүү улсын өмнөд хязгаарын цэг бол цагаан хэрэм. Хиттийн цагаан хэрмийг одоо манай хүүхдүүд буюу өв соёлын талаасаа болон танимтгийн хүрээнд бол одоо мэдж байгаа хаа. За мөн 4-р асуулт буюу хааны тухай буюу хааныг тухай үед юуж нэрлэж байсан гэхээр шань үүс нэрлэж байсан байна. Түмэн шань юу? Модон шань гих зэрэг одоо нэрэгдэг бол та нар харсан тийм ээ. Тэгэхээр Монголын эртний улсууд буюу зөвхөн эхний 3 улсын тухай үзэж байгаа. За ингээд гэрийн даалгаварт 6-аас 10-р зууны үеийн монголчууд ба төрөг угсааны улсуудын тухай гэрийн даалгаварт уншиж судалж ирэх байгаа. Монгол нутагт орсон тогтмчсан дараагийн төрт улсуудыг бид нар дараагийн хичээл дээр баттгаж үзэх ёстой байгаа. Тийм учраас хүүхдүүд маань заавал уншиж судлах нь бид нар дараагийн хичээлийг ойлгоход арай хэлбэр төхөн болно. Сурхчгийн 80-83-р хуудсанд маань тухайн сэдв байгаа. Ингээд анхаарлаа хандуулсан хичээлдээ идэвхтэй орсон хүүхдүүдэд баярлалаа. Дараах зүйлийг бид бүхэн хөвшил болгох нь эрүүл аюулгүй орчинд амьдрах гол нөхцөл бүрдэх юм аа. Баярлалаа.